Сайн байна уу сонсогчдоо. Үндэсний үйлдвэрлэгчдэд дэмжээ урайтай баялаг бүтээгч подкастын маань шинэ дугаар эхэлж байна. За өнөөдрийн дугаарыг зочноор одоо оюуны баялаг бүтээгч одоо үндэсний програм хангамж үйлдвэрлэгч үндэсний програм хангамжийн холбоо гэж байдаг байна тийм. Тийм, Монголын програм хангамж үйлдвэрлэгчтэй холбоо. Монголын програм хангамж үйлдвэрлэгчдийн холбооны өдрөс үеийн гисүн iTools компани үүсгэн байгуулагч ICT Group-ийн хувьцаа эзэмшигч одоо оюуны баялаг бүтээгч Батамир өргөлөн оролцож байна. За баярлалаа. За манай зөвлөлт өөрөө оролцож байгаа юм даа. За баярлалаа. Манай үзэгчдэд өөрийгөө товчхон танилцуулж өгөө. За намайг Батамир гэдэг. Улаанбаатар хотод төрсэн. Тэгээд их нэртэй 8 хүүхэдтэй. Нэг юм аа хүм байна. За танай их нэр юу вэ? Манай их нэр одоо гэртээ хүүхдтэй харж байна да. А ер нь мэрэгчлэн нь бол гадаад харилцааны мэрэгчлэлтэй мөн эдийн засгийн бас менежмент юм мэрэгчлэлтэй. Инженер, програм хангамжийн мэрэгчлэлтэй юу тийм? Ямар сургууль сольчихсон? Юу нэ шүтээсийн нөгөө КТМС-ийн сургууль байсан тийм. Одоо бол нөгөө албан мэдээллийн сургууль компьютерийн техник менежмент сургууль энэ хоёр сургууль нэгтчихсэн. Гэж ин КТМС-д 2098 онд нисэж аваад програм хангамжийн мэрэгчлэлэр. Тэгээ 2003 онд төгссөн. Тэгээ яг л одоо программист мэрэгчлэлтэй ийм хөө програм хангамж одоо инженер хүн багтай. Тэгэхээр одоо ингээд өөрөө чи хувьд бол ингээд IT технологи хүн байна шүү дээ. Тэгэхээр танай гэр аав ээж тийм өвлөс өвлөгдсөн юм байна уу? Манай аав өөрөө 2 дугаар цахилгаан станцтай ажиллажсан засварчин. Манай ээж болохоор физикийн инженер. Тэгвэл юун дээр геологийн төвлөлт лабораторид гээд тэнд манай ээж мань ажилладаг байж хаад. 90-аад онд нэг хүмүүсийн нэг хэсэг их тэтгэврт гарлаа шүү дээ. Тэгээд тэтгэврт гарчихсан. За аав маань хувьд бол харин 40 баг 240 гаруй 42 жил үлээ энэ 2 дугаар цахилгаан станцтай ажилласан. Тэгээд яг 100-ны засварчнаар ажилласан. Одоо нөө хуучнаар бол одоо нийгмийн гарал гэдэг яривал ажилчин гарал та. Тэг ийм хүн байна. 20 дугаар 100 болоо. Одоо нөгөө газрын тосны 90 үе байлаа. 21 дугаар 100 бол дата буюу мэдээллийн 90 юм аа. Тэг. Энэ тал дээр ер нь энэ үнэн л дээ. Одоо 20 дугаар 100 ингээд одоо ч аргаар 21 дугаар 100-аар ингээд 20 жил болчихсон шүү дээ. Тий. Тэгээ ингээд за 20 дугаар 100-ны хувьд бол ерөөсө хин газрын тостой, металлургтай. Тэгээд энэнийг одоо нэг өмчлөх юм, эзэмших юм уу тэр олборж гаргадаг эсвэл тэрийг нэг яадаг одоо аль их одоо бидний хэлээр бол лицензтэй тий. Ийм л газрууд яг энэ дэлхийн эдийн засгийн хөгжлийн чиг хандлагыг тодорхойлж байгаа шүү дээ. Тэгээд тэрнээс хойш яг энэ ажил дүрийн хувьсгалууд чад ингээд 1-р хувьсгал, 2-р хувьсгал, 3-р хувьсгал гэж явсан. Ажил дүрийн 3-р хувьсгал гэдэг бол өөрөө энэ мэдээллийн технологи, компьютерийн энэ үйлдвэрлэлтэй холбоотой хувьсгал гэхгүй. Тэгээ яг энэ хувьсгалын үед тасар их хэмжээний мэдээлэл датанууд бий болж эхэлж байна. Одоо бид нэр ингээд энд зүгээр л хоёлаа ингээд ярилцаж сууж байхад л ингээд дата үйлдвэрлэгдчих. Одоо бидний энэ утас цаг те эн цаг ч одоо ингээд бидний зүрхний хэмнэлийг зүрхний одоо нөгөө цогцтыг бичиж байна, хөдөлгөөний нэг бичиж тоолж байна. Энд ингээд малха бүх юм аа л одоо. Одоо өдөрт 40 петабайт буюу одоо бидний мэддэг терабайт гэдэг хэмжээ байгаа шүү дээ. Одоо нэг компьютер авахд 1 терабайт хаалт авдаг. Тэр чинь 1000-аар үржүүлэхээр 1 петабайт гэж байна. Тэр 40 петабайт буюу 40,000 терабайттай тэнцэх хэмжээний дата энэ дэлхийд даяар энэ утас болон энэ ухаалаг энэ жижиг энэ хүний бие одоо wearable гэдэг та тийм ийм төхөөрөмжүүдээс үүсчихдэг болсон. Ер нь интернет үүссэн цагаас хойш уу? Ер нь интернет үүссэн цагаас хойш бол яг энэ нөгөө нэг дижитал датаны үгүй интернетээс өмнө ч гэсэн үүсэж байгаа шүү дээ. Нөгөө нэг энгийн компьютерууд ингээд үүссэн цагаас болоод үүссэн. Харин одоо бол ерөөсөө энэ датаны хэмжээ чинь 4 одоо zettabyte гэдэг юм чинь одоо бидний мэддэг нөгөө terabyte гэдэг хэмжээс чинь тэрбум дахиж ийм хэмжээний мэдээлэл одоо дэлхий дээр үүссэн байна. Удахгүй энэ 44 зетабайт үү дахиад 10 дахин өснө гэж байна. Тэгэхээр чи ийм их хэмжээний мэдээлэл ингээ бий болсон. Бид нэр харин энэ мэдээллийг ашиглаж чаддаг болох юм бол энийг ашиглаж чадгаа одоо компаниуд хамгийн их одоо баялагийг бүтээдэг мөнгөтэй одоо юу гэдэг нь тэ эдийн засгийн хөгжлийн чиг хандлагыг тодорхойлдог ийм ирэн үеэр ч учраас
дата бол шинэ алтаа гэж нэрлэдэг байхгүй. За одоо бидний хэрэгжилж байгаа энэ ухаалаг утас энэ цаг тэгэл одоо нөгөө пад компьютер ноутбук одоо бүх юм ч одоо бид нар хэрэгжилж байгаа нэг л ухаалаг смарт хэрэглэн хоёр дахь удаа энэ дээр хэрэгжилж байгаа бид нар бүх датануудаа тэр ахгуулуудыг ашиглуулж шүү дээ. Үнэн хэлбэрээр ашиглуулж байгаа тийм ээ. Бид нар ч бас бизнесээ өөрчлөж ашиглуулж шүү дээ баг тийм ээ. Бид нар ч одоо ерөөс энэ ингэж шүү дээ одоо Google одоо Gmail-гүй хүн шин байхгүй. Тийм одоо баг л интернет хэрэглэдэг хүн болгоно л Gmail-тэй. Facebook-гүй ч хүн гэж алаа. Аа тэгвэл энд болгоно ч одоо бид нар үнгүй ашиглаад байгаа юм шиг боловч а яг нарийн нь ухаад үзвэл бид нар ч 24 цагийн роботууд дэлхийд яг тэрбумараа тэр компаниудад ажиллаж өгч байгаа байхгүй. Өөрийнхөө мэдээллийг өгдөг. Тэгээ юунаас харагдаж байгаа нь одоо зар сурчлаа. Телевизийн зар сурчлаа жишээлбэл ингээд яг массаар ингээд сурчлаа гэдэг бол юуних одоо Facebook-ийн ч юм уу Google-ийнх нь болохоор нөгөө бидний чинь нөгөө дата одоо Google бол жишээл нь миний юу сонирхдгийг надаас илүү мэдчихэж байгаа байхгүй. А тийм учраас Баттамир ийм юм сонирхдаг учраас гээд надад таарсан реклама гаргаад очив. Тэнийг нэг хэд таруучаа гэдэг. Тий, тий. Тэгээ одоо хоёр хүн ингээд зэрэгцэн сууж байгаад яг Google дээр хайлт хийхэд хоёр өөр хайлт гарч ирж байгаа шүү дээ. Яа дээ сонирхдаг зүйл өмнө гаргадаг. Тэрийг торч үзээр сонирхолтой. Яг Google руу ороод логин хийж авчаа. Тэгээд хайхад бол хоёр өөр. Одоо бидний хэрэгжилж байгаа энэ ухаалаг утас энэ цаг тэгээд одоо нөгөө пад компьютер ноутбук одоо бүх юм чи одоо бид хэрэгжилж байгаа нэг л ухаалаг смарт хэрэглэн хоёр дахь энэ дээр хэрэгжилж байгаа бид бүх датануудаа тэр ахгуулуудыг ашиглуулж шүү дээ. Үндэл бүрийг ашиглуулж байгаа тийм ээ. Бид нар ч бас бизнесээ өөрчлөж ашиглуулж шүү дээ. Бас тийм ээ. Бид нар ч одоо ерөөс энэ ингэж шүү дээ. Одоо Google одоо Gmail-гүй хүн шин байхгүй. Тийм ээ. Одоо бараг л интернет хэрэглэдэг хүн болгоно л Gmail-тэй. Facebook-гүй ч хүн гэж алаа. Аа тэгвэл энд болгоно ч одоо бид нар үнгүй ашиглаад байгаа юм шиг боловч яг нарийн нь ухаад үзвэл бид нар ч 24 цагийн роботууд дэлхийд яар тэрбумараа тэр компаниудад ажиллаж өгч байгаа байхгүй. Өөрийнхөө мэдээллийг өгдөг. Тэгээ юунаас харагдаж байгаа нь одоо зар сурчлаа. Телевизийн зар сурчлаа жишээлбэл ингээд яг массаар ингээд сурчлаа гэдэг бол юуних одоо Facebook-ийн ч юм уу Google-ийнх нь болохоор нөгөө бидний чинь нөгөө дата одоо Google бол жишээ нь миний юу сонирхдгийг надаас илүү мэдчихэж байгаа байхгүй. А тийм учраас Баттамир ийм юм сонирхдаг учраас гээд надад таарсан реклама гаргаад очив. Тэнийг нэг хэд таруучаа гэдэг. Тий, тий. Тэгээ одоо хоёр хүн ингээд зэрэгцэн сууж байгаад яг Google дээр хайлт хийхэд хоёр өөр хайлт гарч ирж байгаа шүү дээ. Яа дээ сонирхдаг зүйл өмнө гаргадаг. Тэрийг торч үзээр сонирхолтой. Яг Google руу ороод логин хийж авчаа. Тэгээд хайхад бол хоёр өөр. Тэр юу ямар вэ? Одоо манай үндэсний үйлдвэрлэгчдэд одоо энэ програм хангамжийн талаар онлайн худалдаа, цахим худалдаа гэхтээ зөндөө юм руу шилжиж гэн. Тэрнээсээ гадна бид нар бичиг заасаар явдаг ажилчин бүгд одоо програм хангамж дата руу шилжсэн тий. Тэгээд ер нь одоо энэ яг энэ цар тахтын үед манай энэ үндэсний үйлдвэрлэгч нар одоо бүр стартап компани, энтерпренеруудад одоо ямар зөвлөгөө өгмөр вэ нөхөө? Одоо яг яаж ажлууд хурдан одоо цаг хугацааг хожих одоо нөгөө зэрэгцэж алхах тий? Яг уу. Одоо ч сандраад янз янзын газраар хийлгээд ахчих байна л да. Ер нь бол тий газрууд бол ингээд яаж явахгүй болохгүй очлоо гэж. Компани болгонд одоо яг улс орнуудад жишээлбэл дижитал хөгжлийн стратеги гэдэг юм байх хэрэгтэй байдаг. Манай улсын хувьд бол яг тийм хөгжлийн стратеги гэхээсээ илүүтэйгээр одоо нэг цахим монголч гэдэг юм бодлогын бичиг баримтууд энэ төр байдаг. А яг энэ маань өөрө буцаад бизнесүүд дээр бууж ирсэн байх хэвээр. Энтэй адилхан зүйлсэн шүү дээ. Компани болгоно бид нар өөрсдийнхөө бизнесийг энэ цахим орчинд яаж хөгжүүлэх юм? Яаж одоо цахим орчин гэдэг чинь бидний энэ мэддэг энэ газар орны илүү виртуалар бий болгосон виртуал бидний газар нутаг гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ виртуал газар нутагт л одоо тугаа хатах хэвээр шүү дээ. Нөгөө яг нэг кино гэдэг шүү дээ. Нэг Америкт даахчихсан хүмүүс нөгөө Мартай хэрэгтэй хэрэгтэй тий. Тэгэл ордож чад гой газар нөгөө туга хатгаж аваад манай газар гэдэг тий. Яг л тэрэн шиг. Одоо энэ дижитал ертөнцид хэрвээ одоо юу гэдэг хүнсний үйлдвэрлэгчд байх юм бол босод тэр хүнсний үйлдвэрлэгчдээс аль болох төрүүлж энэ дижитал орн зайд өөрийнхөө байр суурийг эзлэх хэрэгтэй. Хувц үйлдвэрлэгчд мөн адилхан тийх хэрэгтэй. Тэгэхээр энэний тулд бүтээгдэхүүнээ зарж байгаа бол энэ бүтээгдэхүүнүүдийг зардаг e-commerce-ийн хамгийн сайн платформ бол юу вэ? Энэ лүү орох гэдэг юм уу? А дахиад бизнес дотроо нөгөө одоо энэ үйлдвэрлүүд чи өөр штэ заавал ингэж үйлдвэрдэр ирдэг үйлдвэрлүүд байна. Одоо манай програм хангамжийн шиг ч юм уу эсвэл оюуны нөгөө бүтээл үйлдвэрлэх хүмүүс гэрээсээ хийдэг хүмүүс ч байна. Тэгээ энэ болгоныг ажиллах дотоод платформ одоо ERP байдаг юм уу эсвэл нэг бүртгэлийн програм ч гэдэг юм иймэрхүү зүйлийг бас маш сайн сонгох хэрэгтэй. Тэгээд энэ хоорондын уялдаа холбоо энэ төрө бодох хэрэгтэй гэсэн үг байхгүй. Тэгэхээр
яг бизнес эрхлэгчдийн хувьд ингээд өгөх зөвлөгөө гэх юм бол мэдээж томоохон боломжтой компаниуд бол яг өөрсдийн CIO, CTO гэж ийм хоёр төрлийн мэрэгжил одоо гэх юм албан тушаалч гэх юм ийм байдаг болсон. CIO гэдэг нь одоо мэдээллийн технологи хариуцсан захирал те Chief Information Officer гэдэг. А CTO гэдэг нь технологи хариуцсан захирал гэдэг. Ийм хоёр оронтойг ер нь байлгах хэрэгтэй. Тэгээд энэ чинь ганцхан CEO бидтэй гүйцэтгэх захирал энэ гур маань хамтарч байгаа энэ дижитал байгууллагынхаа дижитал бүтээгдэхүүн хөгжлийн зорилгыг нэг ингээд хийдэг болох хэрэгтэй гэсэн үг. А энэ ч одоо багийн ажиллагаа шүү дээ, тийм. Ганцхан гүйцэтгэх захирал, ганцхан технологи хариуцсан захирал хийж чадахгүй. Энэ багийн ажиллагаа хэрэгжнэ. Арин а стартап бо жижиг дундууд ч юм эднэр бол маш сайн юм мэдээллийн технологийн партнер хайж олох хэрэгтэй гэсэн. А ингэжэж юу гэдэг нөгөөний зах зээлд өрсөлдөхүйц юм өөрийнхөө дижитал бүтээгдэхүүнийг бий болгоно. Ийм л хоёр зүйл байна да. Одоо нэг ийм асуудал байна л та. Энэ одоо бүх төрлийн дэлгүүрүүд одоо ресторан одоо ингээд бүх төрлийн үйлчлэгээний гадрууд бодлого үйлчлэгээ бүгдээ л тийм дандаа ингээд хувь хүний датаг ингээд өөрсөндөө аваад ийн л та. Ямар нэг урамшуул зарлаад тэгээд тэргүүрээ дамжуулаад хүмүүсийн датаг өөр төр бүтэн удаа гоххой. Өөрсдөө энэ одоо ер нь бол зөв үү тийм? Энэ ер нь бол яг ийм дата бол өсө өсөгөө бүртгэх хэрэгтэй. Тэгэхээр байгууллага болгон дээр гэж бүтүүлэх юм уу? Нэгдсэн байдлаар энэ бүтүүлэх. Ер нь бол байгууллага болгон дээр энэ систем болгон дээр бүтээд л явна. А харин энэ датаг ашиглах нь одоо хууль ёсны дагуу ашиглах гэсэн үг шүү дээ тийм? А хувь хүний нууцыг алдагдуулахгүйгээр ингэж ашиглахын тулд энэ нууцын тухай хууль гараад одоо ер нь байгууллага компани болгонд одоо гадны системүүд ашиглаад бид нэг програм суулгангууд эхлэн гутаа нэг юм уншаад хүмүүс уншихгүйгээр тэр агри гэдгийн дараа yes гэдгийн дараа дордог шүү дээ. А тэр дотор ч энэ програмн дээр цугласан датаг яах вэ гэдэг бэж идэх байхгүй юу? Энэ дата гэж юм бэ одоо ингээд цаашаа задруулж болно одоо зөвшөөрч ийн үү yes гэдээ дардаг. А яг энийг одоо энэ нэг бас нэг энэ чинь хэрэглээний нэгдүгээр соёл байна. Зөвхөн хэрэглээг ингэж бий болгож байгаа нэг арга байхгүй юу? Энэ бол одоо Монголд нөө хувь хүний мэдээллийн аюулгүй байдлын тухай хууль гарч ирээд энтэй холбоотой журмууд гарч ирээд тодорхой хэмжээгээр энийг зүй зохистой ашиглана гэдэг ямиг бүрдүүлээд өгвөл гэтээ өсөн өсөгөл би нэг аппликейшн хийх болгоно л энэ дата бүрдчилээд тухайн байгууллага. Одоо хууль эрх зүйн зохицуулалт хэрэгтэй юм байна. Хууль эрх зүйн зохицуулалт үл юм хэрэгтэй гэсэн. Төс компанийн бол одоо хамгийн анхны айфон гаргасан шүү дээ. Тэгсэн 17. Одоо тэгээ танайх нөгөө дахамд дата центр нээсэн үү? Тэгэхээр дахин нөөц дата центр маань одоо нэгдсэн байгаа. А үндсэндээ юу гэдэг нь яг барилгын ажил тухайн ажлууд маань нэлээд удаашарсан. Тэгээ удаашсан учраас ICT group-ийн хувьд бол нөгөө одоо IT-д хөрөнгө оруулах хөрөнгө оруулагчдын хаа одоо өгөөжийг нь илүү хурдан үрэхтэй нөгөө барилгын ажил удаашсан гэсэн ингэж байгаад байх бол зүгээр. Тэгээ бизнес хийдэг чинь хүмүүс юм бас ихтгэлцэн шүү дээ тий. Тим учраас ICT group яг өөрийнхөө эзэмшлийн бүр илүү өндөр үнэлгээтэй, илүү том газартай, илүү сайн байдлалтай ийм газрыг шууд хооронд солиод тэгээд шууд ашиглалтанд бэлэн болох болгоод өччихсэн баг. Танах одоо ингээд олон улсад энэ мэдээлэл экспортлогч юм уу одоо транзит байж та ингээд Сингапурын бич Лондонгийн бич гэдэг юм уу тийшээ ингээд гарч ажиллах боломжтой юм гэдэг. Яг мэдээж нөгөө интернет ч өөр ингээд хэл хязгааргүй. Ямар нэг одоо жишээлбэл манай компани дээр хийгдсэн биржийн платформуд байна. Биржийн платформуд өөрөөсөө fix fast гэдэг юм биржүүд хоорондоо мэдээлэл солилцдаг юм протоколууд. Яг энэ тэр протоколын дагуу л хөгжүүлэлт хийгдчихсэн учраас бусад одоо гадны орнуудтай мэдээлэл солилцох юм дээр ямар нэг хүндрэл жишээ биржийн хувьд бол гардаггүй. Яг энэ шиг бусад одоо брокерийн системүүд байж болж байна. Гүүл өөр нөгөө нэг логистик тээвэр логистикийн систем ч гэдэг юм уу. Ийм системүүд бүгдээрээ хоорондын протоколтой байдаг. Тэр протоколын дагуу л хүмүүс хөгжүүлэлтээ хийсэн тохиолдол одоо дэлхийд бол нөгөө мэдээлэл солилцохын зовлон бол байхгүй болчихсон шүү дээ. Одоо нөгөө ICT group чинь хичнээн компани байна одоо? ICT group чинь 35 компани, 280 орчим ажилтан байна. А бусад хамралтай компаниуд бүгд орох юм бол маш том тоо гарна тийм ээ. Оо тэр олон тоо байна. Тийм. Тэгэхээр төдий хэмжээний ажлын байрыг хадгалж яах гэсэн үг л дээ. Тийм гэсэн үг. Тийм, тийм, тийм. Тэр чинь бол танай компани нийгэмд оруулж байгаа хувь нэмэр гэсэн үг багхай. Тийм. Тэгэл энэ хүмүүс чинь татвар нийгмийн даатгал гэдэг одоо нөгөө юу гэдэг нь нөгөө улс төлдөг татварууд байна тийм ээ. Тэгэл энэ хүмүүс маань ямар ч хэсэг нэг ажилдаа орлоготой ингээд бас байж байгаа чухал л та тийм ээ. Аминд. Төрөөс эрүүл мэндэ хамгаалал эдийн засгийн сэргээгээд 10 их найдын хөлбөр хийгдчихэж байгаа шүү дээ. Энэ хөлбөр дотроос чинь 2-3 их найд нь
болохоро ажлын байрыг дэмжих зорилготой энэ зэйл болохгүй юу? Тэгэхээр ажлын байрыг дэмжинэ гэдэг чинь яг одоо энэ салбарт ажиллаж байгаа жижиг дунд үйлдвэрлэгчнэр болон одоо энэ жижиг дунд компаниудыг дэмжих зорилготой тэр ажлын байрыг хадгалах буюу дэмжих тийм зорилготой зэйл болохгүй юу? Яг одоо л энэ зах зээл дээр ажиллаж байгаа яг бидний л хэсэг л дээ. Тэгэхээр ийшээг материал өгч хандаж үзсэн үү? Оо, манай ер нь яг бүрэлдэхүүн компаниудаас бол материал өгөөд бас ганц хоёр компаниудаас авсан. Авсан. Тий, авсан. Яг энэ өөрөө бас чухал л да. Нөгөө баг юутай одоо нөгөө юу гэдэг баг дунд тий, жижиг дунд үйлдвэрлэл. Харин яг програм IT-ийн компаниуд дунд бас яг энэ ер нь бол мэдээж нөгөө материал өгөх юм бол компаниуд л өгсөн манайхаас. Гэхдээ нөгөө энэ дээр чинь буцаагаад нөгөө банкны шалгуурууд тавиад эхлэхээр яг програм хамжийн компаниуд жоохон төвөгтэй байдаг. Одоо байдлын компани ч гэдэг юм уу бусад компаниудад нэг өөр өөр нэг бит юм нөгөө нэг одоо барьцаа юм тий. Тийм нь байгаад байдаг. Яг програм хамжийн компаниудад тэр нь хэцүү. Яг өөрийнх нь нөгөө нэг тухайн компани үнцэн юу вэ гэхээр нөгөө оюун нараа бий болж байгаа програм хамж бүтээгдэхүүн. А манай Монголд яг тэрийг үнэлгээ хийдэг энэ тогтолцоо маань байдаг. А олон улсад бол энэ өөрөө маш сайн хөгжсөн байдаг. Тэгээд нөгөө оюуны өмчийн патентийг зохиогчийн эрх эднэрийг өөрийнх нь үнэлгээ олгож үнцэн болгодог нэг тийм одоо экосистем ч гэх юм уу зүний тийм арга гаргачлалч гэх юм уу нэг ийм зүйл бол ингээд зайлшгүй хэрэгтэй болоод байна. Одоо ингээд гадны компаниудыг програм хамжийн компаниуд энтриг одоо Эстонч гэдэг юм уу ингээд Европын орнуудад нэг програм хамжийн компани гарч ирэл нэг аппликейшнтай болоод нэг 10,000, 100,000, 20,000 хэрэглэгчтэй 100,000 хэрэглэгчтэй болоод гэнэнгүүт компанийн үнэлгээ $100, $200 гэдэг ингээд өсөе гэж явагддаг. А манай Монголд бол чихгүй шүү дээ. Одоо үнэлгээ гэдэг юм гол үнэлгээ их гол за нэг танай аппликейшнийг одоо хэдэн хүн сууж хийсэн те? Ямууд нэг 3 хүн суугаад хийсэн нэг юм стартап байлаа гэж бодоод 3-8 суугаад. 3-8 суугаад нэг 6 сар хийсэн юм. Одоо 3 хүний ийм ажлын цалинг 6 сараар нь үржүүлээ. За зардал нь юм бэ? Тэгээд нэг офшорын зардал нь юм бэ? Тэгээд ингэж үнэлчихлээ. А тэтэл дэлхийн ертөнцид юу болоод байна гэвэл тэр зардал сонирн биш. А харин тухайн аппликейшний санаа юу юм? Үнэхээр 100,000 хэрэглэгчтэй болсон юм уу? 100,000 хэрэглэгчтэй болсон юм уу? А тэгвэл энэ 100,000 хэрэглэгчтэй болсон тухайн зах зээл дэх хэдэн хувь юм эзэлчихэд байна. А энэ нөрөө цаашдаа өсөж дэвжих боломж нь юу юм бэ гэдгээр тэр үнэлгээг тогтоодог байх юм. Тэгээ одоо ингээд нэг одоо энэ ч нэг цар тахлын үед захин онлайн худалдааг маш их хурцсаж байна шүү дээ, тийм ээ? Захин жилчтэй маш хурцсаж байна, тийм ээ? Тэр компаниуд одоо вэбсайт хийлгэх нөгөө тал дээр аппликейшн хийлгэх гэдэг ингээд олон юмнуудыг хийх хэрэгтэй байна л да. Тэгэхээр энэ ч үе шат гэж байна уу? Үе шат та мэдээж байлгүй байх уу? Одоо нэг юм аппликейшн хийлээ гэвэл зүгээр л уламжлалт байдаг юм аа. Ингээд нэг аппликейшн болгох чинь нэг тийм амжилтч болохгүй. Тэгээд хийж байгаа үндэс ч жоонгүй нэг шүү дээ, тийм. А тийм учраас хэрвээ нэгэн тухайн бизнесээ аппликейшн болгож байгаа бол би энэ хооронд энэ бизнесийнхаа моделийг яаж өөрчлөх юм? Нэгэн аппликейшнтэй болж байгаа юм чинь бусад өрсөлдөгчдөөсөө юугаараа ялгах юм гэдгийг бодож анаа л нэг юм тодорхой хэмжээний судалгаа зайшгүй хэрэгтэй. А тэгээд тэр судалгаагаа хийснийхаа дараа харин ямар технологи сонгох вэ? Яавал илүү хурдтай болох уу гэдэг юм удаа сонгоод тэгээ хөгжүүлэлтийн үе шатгаа орно. Мэдээж хөгжүүлэлтийнхээ үе шатнаас ахуулаад л нэвтрүүлэлтийн үе үед эхэлнэ. Тэгэхээр ийм нэг юм ямар ч лэсний судалгааны үе шат, хөгжүүлэлтийн үе шат, нэвтрүүлэлтийн үе шат тэгээл мейнтенэнс, засвар үйлчилгээний үе шат гэдэг үгтэй явд. Такси үйлчилгээ байна. Тийм үү? Такси үйлчилгээ шууд утасныхаа энэ аппликейшнаар шууд таксигаа дуудаад тэгээл цахимаа тооцоогоо хийчихэл ингээл явчихж байгаа шүү дээ. Юусе ямар ч нэм одоо мөнгө хэрэглэх шаардлага байхгүй, бэлэн мөнгө хэрэглэх ямар шаардлага байхгүй. Тэгээд энэ дээр чинь өөрөө нөгөө явсан захаасан газрууд маа эргээд хадгалагдчихдаг тийм ээ. Тэгэл одоо энэ дээр нь оноо өгөөл, хэрэглэгчийн оноо ч өгөн, жолоочтой ч оноо өгөн, тэгээд сайн жолооч, сайн хэрэглэгч гээл одоо бүх юмыг датагаар нь одоо үнэлээд нь шүү дээ, тийм ээ. Датагаар ингээд одоо датаг амжиж гэнэ гэсэн үг тийм үү? Тэгэхээр энийг бол одоо танах 19-50-тай хамтарч хийж байгаа. Заавал шүү дээ хамтар хийж байгаа гэсэн. Энэ тал дээр жоохон мэдээд өгөөч. Тэгээ энэ смарт дижитал гэдэг одоо үндсэндээ энэ чинь нөгөө нийгмийн юм нөгөө цаг үе юм тий. Тухайд бол жишээлбэл ингээд тусгай дугаар гарч ирсэн үе бол тэр үеийнхээ хувьд технологийн дэвшил. За гэхдээ яг энэ цахим шилжилт юм ингээд хөгжийн хэрээр хүмүүсийн хэрэглээ өөрөө. Тухайлбал одоо 19-тай ба ингээд анх үүсэж явах үед бол ухаалаг утас байхгүй тийм ээ. Хүмүүс ингээд гар шууд гар утас бий болоод эсвэл суурь утаснаас ингээд үйлчилгээ авчдаг. Интернет дасар хэмжээний дата нь бий болоогүй шээ. Хайлтгийг гарч ирдэг. Одоо үйл чинь бол зөвхөн утаар яриулдаг мессеж бичдэг байх шээ. Тэгэхээр энэ бол ингээд технологийн дэвшил. А тэгвэл
шинэ хэрэглээ бий одоо хүмүүс утсаа ингээд дуурдаг тийм юм бол гуглдаг ч юм уу юм бол. Ийм үед нөгөө нэг мэдээллүүд чинь нөгөө хүмүүсийн яг ухаалаг утсанд авчирч өгсдөө байна. Одоо энэ такси гүргэл тэгээд янз янз дуудлагын үйлчлэгэн. Тэгээд энэ дуудлагын үйлчлэгэн өнгөрсөн хугацаанд чинь бас нэг хэмжээний ингээд дата бүрдсэн байна. Өөрөөр хэлбэл одоо зүгээр л бидний амьдралдаа тийм нөгөө хан та зөрөмдөж тогтооно. А одоо ойр зурын заслын ажил хийнэ. Тий, заслын ажил хийнэ. Хаалт цааж онгологно гэдэг. Энэ болгон дээр нөгөө найдвартай, сайн ревьютэй тэгээд асуудал гаргаж байгаагүй энэ хүмүүсийн нөгөө итгэж болох бодиттой мэдээллүүдийг ашиглаж аппликейшн байна. Өмнө нь үүсгэсэн датануудыг нь ашиглаад. Тий, гэсэн үг шүү дээ. Одоо энэ эргэлтэнд оруулж гэсэн үг шүү дээ. Эргэлтэнд оруулж байна. Тэгээд буцаагаад нөгөө энэ өнгөрсөн хугацаанд одоо юу гэдэг нь түүх ингээл 5 жил, 10 жил өөрөө энд ингээд ажилдсан юм хүмүүс бас байгаа шүү дээ. А энэ ажил хийж байгаа энэ хүмүүсийн ч гэсэн өнгөрсөн хугацааных нь тэр түүхийг үнгүүдүүлээд орхих биш. Улам одоо чанарж улам үнэтэй болгоод цахим орчинд нэг ажлын байрыг нь бий болгож яах гэсэн үг байна. Одоо миний харж байгаа бол одоо 19-50-ийн таксинууд бол одоо ухаалаг одоо хэрэглээ аппликейшн дээр суурилагдсан үйлчлэгнүүдийг нэлээ өргөн хүрээнд явуулсан юм тийм үү? Тийм гэсэн үг. Одоо ухаалгын бол манай ICT-ийн бас нэг юм шинэ хийцсэн нэг юм суур бүтээгдэхүүн байна. Орон зай мэдээллийн систем үү, тийм үү? Тэр орон зай мэдээллийн систем дээр одоо бид нэг ингээд хаяг би сая ингээд офисын хаягийг зааж өгөхөд одоо ингээд байгууллагынхаа нэрийг хэлэл дун замаар ороо шинэ үеийн хойно гэж хэлж штэ. Энэ бол ерөөсө бидний хэрэглээ бол. За гэхдээ уул нь бол ингээд гоо. Юу вэ гэхээр одоо албан ёсны хаягаар тийм Скватер дүүргийн 1-р ороог ингээд хаягаа хэлэх хэрэгтэй байд. Энэ хаягийн систем байхгүйгээс Монгол улсад яг нэг одоо гадны Uber шиг ч гэдэм юм уу GoJack шиг ч гэдэм юм энэ үйлчлэгээ манд бий болж чаддгүй байсан. Интернет худалдаа хийхээр хоёр том проблем байдаг. Нэг нь төлбөр тооцоо, нэг нь хөргөлтийн асуудал. Одоо 21-р зуун гараад нөгөө 20 жил болчиход байхад л гэр ороод пицца дуудаа хөргөж өгдөг. Яа тэгвэл хай олтгүй. Хаягийн асуудалтай учраас ингээд олт. Тэгэхээр энэ асуудлуудыг одоо шийддэг нэг тийм орон зай мэдээллийн систем яваад байна. Тэгэхээр энийг бид яг энэ 19-50 дээр нэвтрүүлж байна. А энийг нэвтрүүлснээр яах юм бэ гэхээр хүн ингээд нөгөө очих газрынхаа хаягийг тийм одоо тухайлхын бол сонгон найрхан дүүргийн зүүн салааны улаан дэлгүүр дээр одоо очих биш. Сонгон найрхан дүүргийн 25 дугаар хараан дээр очих гэж байгаа маа. Тэгээ 25 дугаар хараан яг одоо хайрхны 5 дугаар гудамжинд очих гэж байгаа маа гэд хаягийн хэрэгт нь шууд энд очихдаг болно гэсэн. Таны бодлоор баялаг бүтээгч гэж хэн бэ? Баялаг бүтээгч гэдэг бол ер нь яг уу баялагийг өөрөө янз бүрийн хүрээнд ойлгож байна. Баялаг гэдэг бол өөрөө оюуны баялаг, бит баялаг, соёлын өв, соёлын бит өв, бит бос өв гэх мэт юм. Маш олон зүйлийг ерөөсө бүгдийг одоо хүний амьдралд байж болох бүхэл зүйл өөрөө баялаг. Тэм учраас энэ баялаг бүтээгч гэдэг юу гэхээр энэ баялагийг бий болгож байгаа. Баялагийг хадгалж байгаа тий. Тэгээд тэр баялыг бас ирээдүйдээ өвлүүлж үлдээж байгаа. Энэ болгонд оролцож байгаа хүмүүсийг би бол баялаг бүтээгч гэж батна доо. Монгол улс энэ өвдөл хамгааллын хууль юм уу, хувь хүний өвдөл хамгааллын хууль, эсвэл бизнесийн өвдөл хамгааллын хуулийг хуулийн дээрээ Монгол улсад байрлуулах гадаадын энэ датанууд руу жишээлбэл шүүхийн шийдвэр гаргахаас нааш огт халтардгүй ийм эрх зорчтыг бий болгох юм бол Монгол улс өөрөө датаны офшор бус болох асар том орон зай байна. Яагаад гэвэл Монгол улс өөрөө сэргийгдэх эрчим хүчний асар том нөөцтэй. Маш их салих нар тий. Одоо усан цахилгаас тасч гэдэг юм. Маш их байгуулах боломж үүдэг. А нөгөө талдаа бид нар ч айгүй том юм хоёр бие хамгаалагчтай шүү дээ. Одоо хоёр том хөрш одоо Иргэн Бат Амбар, Иргэн Даваа Баярын бие хамгаалагч тахгүй юу? Одоо энэ хятад Орос ирээд давж Монгол улсад пож ирнэ гэж байхгүй. Газар хөдлөлт байхгүй. Одоо далайн эрэгтэй газар бол харингийн тий нөгөө хар салхины төр тийм байхгүй. Маш юм газар зүйн хувьд бол айгүй гоё яваад байдаг. Геополитик хувьд ч гэсэн гоё. А тэгтэл нөгөө датаны тэр нь байхгүй болохоор хүмүүс шивцарлаа юм. Одоо хятадын China Mobile үүрт шивцар датагаа тоглуулдаг шүү дээ. Маш олон төрлийн ингээд богт байхгүй бизнесүүд баг. Сайн дата анализийн бизнес байж гэн зүгээр л одоо машин Монгол улс ч одоо машин жишээлбэл SaaS button гэж байхгүй шүү дээ. Тэгвэл машины одоо SaaS button байж болж гэн а одоо юу гэдэг нэг CRM гэж ингээд хүмүүс ингээд хэрэглэгддэг одоо харилцагчдынхаа бүртгэлийг хийдэг юм тийм. Тэгвэл компаниудад CRM үндсэндээ одоохондоо байхгүй байгаа юм. Тэгэл CRM маань маш шиг бол дандаа нэг ERP том програмын бүрдэл хэсэг болоод байна. Гэтэл энэ жижиг дунд бизнесүүдэд CRM гэдэг маш том юм хаос орон зай байж байна. Энэ CRM дээр нь суурсан data analysis-ийн бүтээгт өөрөөр хэлбэл харилцагчдаа таньж мэдээд
харилцагч та нэг хэрэг болох бүтээгдэхүүнүүдийг санал болгодог юм ухаалаг систем ч гэдэг юм уу. Энэ өөрөө нэг юм харилцагчийн аппликейшн дээр ч юм уу. Ингээд бодох юм бол ерөөсөө энэ чинь бараг л ингээд харж байгаа л ингээд баг годомжинд яг 30 минут ингээд суухтал ер нь баг бизнес юм шин санаа орж ирэхээр ийм л бид нар ийм цаг үед амьдарч байгаа учраас нөгөө улаан тэнгис буюу улаан тэнгис гэдэг ер нь санаа нь яг гэдэг нь загаснууд ингээд алдцаа бүгэн цуснаж болцсон л одоо тэнгис талаа шүү дээ. Тийм юм уу битээ хамаг цаг залуунаас өрөөч. Сайхан дэлхийгээр дүүрэн ингээд хинч нөгөө загас ороогүй те хүн амтай алдцаагүй юм цинхэр тэнгис аа энд гой санаа олж ивэч гэдэг ийм л одоо юу зүгээр те. За ингээд үндэсний үйлдвэрлэгчдэд дэмжээ урайтай баялаг бүтээч подкастын маань шин дугаар энэ хүрээд өндөрлөж байна. Ингээд дугаар бүртээ маань хамт байдаг нийт сонсогчдод баярсан даалгаснаа илэрхийлье. Баялаг бүтээж эх орондоо сайхан амьдарцгаая гэж уриалах байна. За ингээд дараагийн дугаар хүртэл түр баяртай.